Монгол орны минь үдсгэлэнд байгаль, өв соёлыг сонирхон жил бүр олон мянган жуулчаад алс холын орноос биднийг зорин ирдэг. Монгол оронд хөл тавихад нь тосон авах таксиний жолооч, хүрээлэн байгаа орчноо цэвэр цэмцгэр байлгахаар хичээнгүйлэн ажиллаж байгаа ажилтнууд, тэднийг ая тухтай амрахт нь бэлтгэж байгаа зочлох салбарынхан гээд хувьхан бүр салбар бүр дор бүрний хичээнгүйлэн бэлтгэцгээж байна. Эргэн таач бас жуулчдтай найрсаг сайхан сэтгэлээр харцаж Монгол орноо жуулчдад ээлтэй улс болоход хувь нэмрээ оруулаарай. Найрсагаар өгтөхөд хамт та бэлдэе. Монголд тавтай морил. За бүгдний өнөөдөр миний хөргөө фрейм подкастыг сонгон сонсдог та бүхэндээ. За өнөөдөр бужуу өдөрийн хувьд та бүхэндээ ээлж нэгэн уултай холбоотой бас нэгэн тохиолдлыг ярьж хөр төлөвлөд байна. За ер нь бол яг жилийн жилд Хямлаан нуурын ойрол Эверест руу бас уулчдын урсгал бас нэмэгдэжээ, зорих одоо хүсэл бас нэмэгдэжээ тийм ээ. Тэгэд тухайн уулчд бол ерөнхийдөө Эверест руу авираад буцаад авирсан маршрутаараа ерөнхийдөө дийлэх зөвхөн уулчд бол буудаг. 2001 онд Францын аялагч уулчин Маркос Фриди гэдэг ийм алдартай болчих юм байна. Энэ байдлыг бол аль болох эвдхийг зорж. Ер нь бол авирсан одоо маршрутаасаа өөр маршрутаар буцаж буух буюу хамгийн анхны сноубордер одоо буцаж буух ийм төлөвлөгөө гаргаад бусад уулчдын бол арай өөр маягаар, шинэлэг маягаар мөн дээрээс нь бас одоо дэлхийн уулчдын түүхт бас өөрөх нэрийг мөнгөлөх ийм зорилгоор аялын маршрут одоо төлөвсөн байна. За тэгээ үүнтэй холбоотойгоор одоо ямар алдал явдлууд болов аа гэдэг бодлоо маань та бүхэнд өнөөдөр ярьж хөр төлөвлөд байна. Тэгээ өнөөдрийн мэндийг хүргэе бож юу. За үзэгчдэд болон зоригтой өнөөдрийн мэндийг хүргэе. За манай зоригоо маань хэллээ. Маркос Фреди Францын алдарт. Тухайн үед 23 настай байсан. Ерөнхийдөө энэ аялал маань сайнаар дуусаагүй учраас бид энэ тухай ярьж байгаа гэж баг ойлгож байна. За Эверест руу авирна гэдэг бол нэг хэрэг, авираад авирсан газар буух гэдэг бол нэг хэрэг, а тэндээс сноубордор гулгаж буух гэдэг бол бас нэг хэрэг. Тэгэхээр энэ талаас нь авч үзэх юм бол Маркос Фредигийн аяллаг яалтч одоо онцлогоосоор харахгүй л дээ. За Эверестийн байгалийн нөхцөл нөөц боломж бололцоо одоо бидний байгалийн тэр одоо өгөгдлүүдийг, газар зүйн өгөгдлүүдийг бид нөх дугаарууд дээр ярьсан учраас энэ дээр бас одоо ярих нь илүү зүйл гэж бодсон учраас тэр хэсгийг алгасыг. Донейшн заавал их байх албагүй. Та бүхэн контент үүсэх бүртээ 1000 төгрөг илгээхэд л хангалттай. Марко Сефреди гэж хэм байваа. Ямар учиртай хүн байв вэ? Сефредигийн гэр бүл бол ер нь их тийм дотн хоорондоо их тийм дотн гэдэг их алдартай. За Марко Сефредигийн ээж Мишель, за аав Филипп. За энэ хоёр хүн хоёулаа одоо залуу насндаа бол уулын аялалд явж байгаад хоорондоо танилцсан юм хүмүүс байгаа. За тэгээд аав нь бол цанын одоо уулын аяллын хөтөч, за ээж нь ч гэсэн тэр чиглэлээр ажилладаг. Тэгээд Филипп Сефредигийн аав нь одоо уул нь бас уулын хөтөч юм байлээ л дээ. Тэгээд нэг Маркос уу гэсэн үг лээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ хүмүүс чинь шамоны гээд Францын шамоны тосх одоо хот хүмүүс байгаа байхгүй юу? Шамоны гэдэг бол альпын нуруунд ойрхон байдаг. Шамонигийн хүм болгоны амьдрал ямар нэгэн байдлаар бол одоо уул устай холбоотой, уултай холбоотой байдаг учраас энэ тэр шамонид амьддаг хүмүүсийг уулгүйгээр юм төсөөлөхэд хэцүү. Маркогийн аав Филиппийн амьдралын хувьд бол нэлээд тийм нөгөө жоохон тийм амьдралын боломж жоохон тийм учиргүй муу бол биш. Яг нь нэлээд одоо struggle гэж ярьдаг шүү дээ. Нэлээд хичээх хэрэгтэй тийм гэр бүлээсэн бол Мишель бол харьцангуй одоо боломжийн айлын хүүхдээс. За энэ хоёр танилцаад яхад бол Филипп өөрөө бол багасаа уулын айлд дуртай байсан. За аав нь бол тэгтээ нөгөө өөрөө аав гэсэн уулчин уулын хүмүүс учраас хүүдээ бол хэлжээс гэж. За чи нэг айтаа ажил хий тий одоо уулын хөтч байна гэдэг бол эрсдэлтэй, цалин багатай, тогтورت орлогон тогтورتтой биш учраас одоо юу яана? Хэцүү. Тийм учраас одоо юу яа?
эвтэх нэг одоо найт манайхаа бол нэг айтайхан ажил болчихъя гэсэн юм шиг байна. Найтайхан нийгмийн даатгал энэ төр төчтэй. Тэгээд сан хүм юм уу одоо тогтмол орлоготой гэж. За ингээд тий аавынхаа одоо зөвлөгөөг дагаад өөрөө бол Мишелийн хамтаар бол ер нь тэр өс Парист очоод тэр өс чин гоо сайхны салон одоо сургалтуудад суугаад аа тэгээд улмаар бол одоо нөгөө өс чин гоо сайхны чиглэлээр одоо ийм эхнэр нь бол одоо маникюр педикюр хийдэг. Гэхдээ энэ хоёрын сэтгэл зүрхнээс бол уулга. Ер нь шамууны амьдрдаг хүний сэтгэл зүрхнээс уул бол гарна. Уулгүй тэдний амьдралыг төсөөлнө гэдэг бол ер нь баг агаар битэ амьсгалаа гэж хэлсэнтэй бол адилхан гэж сүлд нь ярьсан байдэ. Тэгэхээр ер нь Мишелийн хувьд яг нэг ажлынхаа хажуугаар цааны баазад нөгөө цааны инстрактор, ски инстрактор буюу нэг зааварлагч багш болдог. Сургагч багш болдог. Филиппийн хувьд бол уулын хөтчөр ингэ ажилладаг. Тэр шамоныгийн тухай ярилаа. Ер нь шамоны очин дэлхийд аяар алдартай л да. Яг л тэр 1924 онд анхны өвлийн олимпик зохиох одоо энэ Францын шамонид зохиож исэн. Тим учраас эндхийн хүмүүс бол уултаа бол нэгт холбоотой. За энд байдаг нэг оршуулын газар байдаг. Тэнд их шарилуудыг харвал ихэнх нь 40 нас хүрээгүй хүмүүс байдаг байхгүй юу? А энэ хүмүүс яагаад одоо юм залуугаараа ингэдэг одоо ертөнцийн юм өгсөг үзүүлдэг байх. Тэр яг л тэр ууланд аялж явж байгаа төөрөх, хөлдөх сасан нурангад дараулах гэх мэт л ийм одоо эрсдэлтэй зүйлүүдэд тулж идэг учраас одоо тэнд маш олон одоо тэнд залуу уулчтай байдаг. Ерөнхийдөө шаманыд амьдэрдэг хүм болгоны одоо ахトゥ, хамаатан, садан, тэ ойрын төрөл холын хамаатан хин нэг юм ямар нэгэн байдлаар бол уултын одоо аялалд явж байгаа дэмцсэн, нас орсон, төрсэн ийм тохиолдлууд бол зөндөө байдаг. Энтэй мэдээж сифрит ингэр бол бас хамаатай болж байгаа. За энэ дотор ингээд харж байгаад бид нөө ерөнхийдөө тэндээс бол Маркус Фредигийн шарилыг бол олж болно гэж. Ер нь энэ уулын спортын эрсдлийг энэ хүмүүс бас сайн мэднэ. За тэгэхэд энтхийн нэстэг тэрэг бол баг өдр болгоо авах аврах ажиллагаанд явдаг гэж байгаа. Тэгэхээр хин нэгэн заавал одоо тэнд ингээ юм болж байгаа. Тэр нэстэг тэрэг бол ер нь байнгын завх үйдэг. Тэгээд энэ нэг хэрэг гарсан шүү дээ 98 онд билүү дээ нөгөө хоёр нөгөө wing suit гэж ярьдаг шүү дээ. Бид хоёр нөгөө дээр нөгөө нэрлэхгүй нэрлэж чадахгүй байсан нөгөө wing suit гэдэг нөгөө далавчтай юм шиг болตก. Тэнд тэргээр нэсэж байгаад уулын дээрээс өсөж байгаа тийм үсвэл шүү дээ. Эндээс чинь хоёр хүн айлын нөгөө байшинд ороод ингээ хоёлаа нас орсон тийм хэрэг басан. Гарсан ба. Ерөнхийдөө тийм хэрэгүүд гардаг. Тэгээд тийм учраас одоо ер нь шаманыгийн энэ юунд бол энэ уулчтын одоо маш одоо тийм юу байгаа. Чухал байр суурь эзэлдэг. Тэгээд Маркус Фредиг 1979 оны 5 дугаар сарын 22-нд Францын шамоны хотод төрсэн. Түүнийг 18 сартаа буюу 6 сартаа байхад аав нь одоо төрсөн ах тухайд 4 настай байсан гэж байгаа. Пьер гэдэг одоо төрсөн ахтай нь уулан тавьж агаад цасан нуран болоод тэгээд улмаар болов хүүг алдсан. Пьер бол том үгээ алдчихсан. За тэгээд энэ талаар бол ээж аа хоёр нь мэдээж энэ ч удаа амар хүнд цохилд штэ. Тэгээд энэ талаар бол аав нь ээж хоёр нь аль болох үүдээ ярихгүй байхыг хүссэн боловч Марко нэг өдөр ингээ зургт үзэж байгаад нөө цасан нуран болгыг зургатаар харчаад заан гутлаа. Пьер гэсэн баг. Ахихаа нарыг хэлсэн. За Маркус Фредигийн хүүхэд нас сурагч нас бол яг юу ер нь тийм хөдөлгөөнтэй уулын спортод эргэл буцлуугаар дурласан хичээлдээ яг нэг хичээл нөө академик хичээлүүдэд нэг тийм шамддаг уу тэрнээр нь ингээд ууланд алхах за тэгэл нөө цан сноубордор гулгах энэ юмдаа илүү сонирхолтой амралтын өдрийг тисэн ядан хүлээдэг ийм хөт байсан баг. А тэгтээ нөгөө Маркогийн ингээд нөх хүүхд насаа ажиллах нь зүнд яг нөгөө сурыг гэсэн юм аа сурна сурахгүй гэсэн юм бол яаж одоо ингээд шахуулсан сурдаг уу тийм хөтэйсэн баг. Бүхэд багта тэр юу айгууд энэ ууш дуртай ном нь манайха одоо нөө Антуан де Сент-Экзюпери гэдэг Францын зохиолчийн бичсэн тэр The Little Prince гэдэг. За монголоор бол Одын хан хүүхэд гэж орчуулсан байлээ. Тэр номыг бас та бүхэн сонирхоор хэдийгээр хүүхдийн ном боловч бас том хүмүүс ч гэсэн уншихад их тохиромжтой юм гоё ном байл. Ерөнхийдөө өөрийнхөө нэг тийм ном л доо. Тэн дээр юу гардаг вэ гэхээр одоо хан хүүнд одоо тийм өөр гарагийн хан хүү ингээд гариг гариг хооронд ингээд аялаад ингээд адал явдлуудтай уулзраад ингээд явдаг тийм юм гардаг тэр Little Prince боо тэр номд одоо маш дуртай тэрийг одоо байнга авч явдаг тийм үйсэн. Тэгээ өөрийгөө тэр хүүгийн оронд тавьж төсөөлж их боддог тийм юм байсан. Нэг бас нөө өөрийн ном байсан гэсэн үг. Маркогийн гэрийнхээ амралтын газар нээсэн. Одоо манахаар бол цааны бац юм уу та. Аа тэгээд Марко хүү бас тэнд ажилладаг байгаа. Марко бол тэнд юм юм хийн л дээ. Одоо нэг их гэр бүлийн бизнес учраас тэгээд одоо ресепшн, цэвэрлэгч одоо юу гэдэг нь те. Бүгдийг нь хийн. Супер Баатруудын оронд өөрө Марко бол уулцдаг их хүндэлж биширдэг байсан. Ялангуяа тэр Францын тэр алдарт тамирчин Жан Марк Бувон гэдэг. Тэр тамирчин бол тэр нь бол Альпийн орогдлоос анх удаага
цанаар буусан. Альпин одоо нойр гэл Монблоноос цанаар буусан анхны хүн учраас тэр хүнийг одоо илүү шүтдэг. Тэгээ тухайн үедээ энэ амжилттай нь бол энэ амжилт нь тухайн үедээ бол гайхаж ирсэн гэдэг юм билээ. Марко хувьд бас загас сурах юм хоббитай. Тэгээд энэ одоо бувэ буюу энэ буванаас нэг шат ч гэсэн илүү байхын тулд өөрийгөө одоо маш их хүчилж ажиллаж исэн. За 1994 оны 5 дугаар сарын 22-нд төрсөн өдрөөр нь аав нь сноуборд авч өгсөн. За сноуборд авч өгснөөр энэ үед бол яг энэ тухайн үед нэг ийм залуучууд сноубордер хичээх нэг түгээмэл үзэгдэл байж лээ. Тэгээд яг энэ зарчмын дагуу бол болсон. А Марко өөрийн ангийн тэр Форте гэх залуу таамт тэр Форте гэдэг залуу нь болохоор Маркод уулнаас яаж замгүй газараа буухыг мөн ингээд хоошоо харж сноубордоо буухыг зааж өгсөн баг. За ингээд энээс хойш Марко бол сноубордоос салхаа авсан. Марко бол хаач очсон өөр хоороо байж. Энэ өсвөр насндаа очоод яг нөгөө өсвөр насны хүмүүс дээр ч одоо шивээс, эмэг, за бөөж, за тэгэл нөгөө рок туу яг л тэрдээ нөгөө шар будсан, ягаан ус төргээд тэгэд яг л тэр зарчмаар бол явсан. За тэгээ Мар тэдийгээр ингээд Маркогийн ингээд гаднаас нь харахад нэг тийм юу хөөхтэй гэж байгаа юм л тоо нэг юм. Одоо ихэндээ юм шивээс болсон те бүгд шивээс эмэг болсон. За энэ бол гээд ингээд хүмүүсийг тийм сэтгэлгээр анхаанддаг байсан. Гэхдээ яг ингээд сөрөг маягийн те а энэ дэр юунууд энэ уншихаар тегээд байгаа. Гэхдээ яг ингээд өнгийгөөд энэ хүн лөө харангууд дотроо их тийм шийдэмгий зоримог те. За тэгээд нэг тийм хүүхдийн зүгээр хайртай ийм хүүхд томл та. А 1996 Марко яг тэр өсвөр насны хүүхдүүдийн адил байж хаад 96 оны 6 дугаар сарын 17-ны өглөө Марко сэрээд өглөөрт сайн байгаа уухгүй тамхиа татчаад тэгээ шууд сноуборд аваад гар авчих гэж байна. За тэгээ яасан гэхэлээр үнэхээр зоригтой тийм галзуу гүмэр үйл хийсэн. Альпийн ноён уулуудын ноён хөвлүүд нэг тэр Агуэле ди Миди уулнаас сноубордоор гулгаж буусан баг. Энэ амжилттай болсон. А тэгтээ энд дээр би нэг зүйлийг сануулхад Марко Сифреди сноуборд унаж үзээд жил гарan болсон байсан гэдэг. Тэр бас бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл жил туршлага бол айгүй багтай байсан. Тэгтээ айгүй зоримог үйлдэл хийсэн байх тийм. Жан Буварт энэ тэр замлаар яг тэр явсан. За Жан Буварт энэ улаас бас цантаа бууж байсан бол Марко энэ улаас сноубордер буусан анхны хүн хүн болсон баг. Энэгээр их бас мундаг. Тэгээд дараа нь Марко тэр Шамонигээс холгүй орших нэгэн өндөр улаас бас сноубордер буусан. Ээж аав нь бол зогсоох гэж болсон гэж наач одоо болохгүй гэхэд. Тэгэхэд бол зөрүүдэлдэг. Маш их зөрүүд хөвтэйсэн гэж байгаа. Ялангуяа хоббиныхын талаар хүндэж ярихад бол энэ дэр үнэхээр одоо хоббигоо өөрийнхөө сонор ер нь өөрийн үзэл бодол өөрийн орон зайгаа айгуу том хамгаалдаг хөвтэйсэн юм л да. Улсаж бууж байхад тэр найз тэр Рене Роберт гээд найз нь юунд дүрсчүүлж буулгасан байх тийм. Сүүлд харамсалтай нь Рене Роберт нь бас өөр газар явж байгаа. Цас нуруунд даруулсан асварсан л да. Тэгээд нөө Марко ч ингэдэг яг буух газрынхаа яг буух нэгсээсүүд ингээд дурангаар хардаг. Тэгээд дунгаар харж байгаад нуглаа болгоны тооцсон, чулуу болгоны тооцсон тэгжээж одоо буудаг гэсэн байна. А зарим хүмүүс мэдээж түүний одоо ер зөрийг гайхажсан бол зарим хүмүүс нь одоо бараг галзуу солиотой гэж дуудах нь холгүй тийм л байдалтай байсан л да. За ер нь их тийм дүрм журм захиатаад байдгүй, дүрм журм зөрчдөг, альва нэгэн одоо эрсдлийг боломж гэж хардаг тийм л залуу байсан байлээ. Тэгээд нэгэнт одоо Монблоны ноён оргилсон шүү дээ. Одоо альпин оргил Монблоноос сноубордер бууж амжилттай бууж чадсан Марко Поло тэгээд байсан. Илүү их хүсэж гисэн. За одоо Андын нуруугч гэдэг юм те. Андын нуруугаар явж тэр Боливийн өндөр уулсан нэг болох 6000 м 10 өндөртэй тэр Потосийн уулнаас сноубордер маш амжилттай буусан. За энэ амжилттай буусан бол Марко шүү илүү их хүсэж улмаар тэр ерөнхийдөө яг тэрнээс хойш энэ хүнийг нэг л уул ерөөсөө нойр хоногүй хоолгүй байлгадаг болсон. Өдрийн бодолч хүний зүд болсон. Энэ нөгөө дэлхийн дээвэр Эверест. За Эверестээс хинч сноубордер бууж байгаагүй. Марко харин нэг хүссэн. Би сноубордер бууна гэсэн. Энэ санаагаа аавдаа хэлсэн. Аав нь түүнийг зогсоох ямар ч боломжгүй гэдэг ойлгосон учраас тэр Шинэ Зеландын алдарт тэр уулын аялал зохион байгуулдаг дараа Рассел Брайнтай Брайстай уулзсан байна. За Рассел Брайсын хувьд бол Шинэ Зеланд хүн. Тэгээд Рассел Брайсын алдартай юм нь юу байгаа шүү дээ. Тухайн үед нөгөө нэг ч аялагчийг эндүүлээгүй одоо нөгөө хамгийн аюулгүй зохион байгуулдаг гэдгээрээ алдартай байсан учраас яасан баг. Уулзсан баг. Марко Рассел хоёрын уулзал болохоор Шамонид болсон. Эхлээд уцаар яа даа Шамоны тэр хүн ирсэн баг. Рассел Байсын тэр тэмдэглэл ирсэн юм байдгийн. Эхлээд Марког хараад яг нэг юм эмэг бөгж уссан те шивээс уссан ингээл нэг залуу ороод ирчихлээ ингээл юм ус ягаан ус те. Тэ харангууд нь за за бит хоёрын ярилцдаг бол 2 минутанд дуусах юм байна да. Гэж дотор ихлэ бодсон. Гадаад байдлаас нь дүгнэж штэ. Тэгээ за битөө би энэ хүнтэй яг л ягаад энэ хүн тэгж яасан гэхэлээр яг энэ хүн гоор ингээд аялуулууд зохион байгуулдаг. Аа гэхдээ их их хүмүүсийн яриа чигээрээ дуусчихсан юм байна л да. Одоо ингээд
хүмүүстэй ингээл за би ингээд эврэс дур гарах гэж байгаа ингээл хандаал ярингууд нөгөөх нь ингээл үн нь одоо эрсэл мэрсэл юмуд ингээл ярингууд нь за за болиг болчтг юм байна. Тэнгууд яг тэр бүрэ төсөлдөрөө бодсон байдал ингээл ярилцаа суух тусам марко бол шийдсэн юм байна. Тэгээд сноубордор буун гэж хэлэн гууд нь тэгсэн гэж байгаа. За боломжгүй бол биш. Гэхдээ хэцүү. Аа тэнь өмгөөлөгчтэй ирсэн гэж байгаа марко. Одоо хуйлч та өмгөөлөгч биш. Хуйлч тагаа яриа. Тэгээд тэн дээр яг хуу тэр Russell Brice бол тэгж л яг юм л да. Илүү нэг serious нэг буюу илүү нэг ач холбогдол өгсөн өгж юм гэдгийг надад ойлгуулахын тулд тэр хуйлч хүнийг авчирсан баха. Дараа нь би тэр хүнийг дахиж хараагүй гэж байгаа байхгүй. За ингээ ярилцсан Russell үед энэ гайхалтай санааг дэмжсэн. Тэгтээ Everest-ээс өмнө 8000 м өндөр ориоглоод авиралт хийгээд буугаад ирвэл энэ нь чамд Everest-д гарах тэр бэлтгэл чинь болно гэдэг бол хэлсэн баг. За Марко нэг удаан бодоо гэж юм. Зүг тэг тэг шүү зөвшөөрөөд. Ингээд Марко дараагийн жил гэр бүлийнхээ бизнес тулсан, бааз дээр ажилласан, англи хэл сайжруулсан, мөнгө хурааж эхэлсэн. За спонсор хайсан боловч олтоогүй. Ягаад бүгд тэр чинь айгу тийм шин сонин санаа болохтой бас хүмүүс дэмжээгүй. За тухайн үедээ бол шамоныгийн баг бүх ориглоос сноубордор бууцсан гэж байгаа. Перугийн 6000 м-с дээш өндөртэй ориглоодын нэг болох тэр Токларахо гэдэг уулнаас найзууд болох Рене Роберт, Филип Форт нарын хамтар бас буусан байгаа. Дараа нь Непалын тэр Дорж Лакпа гэх 8000 м-с өндөртэй ориглыг бас эзлээ. Тэндээсээ сноубордор буусан. За тэр оригл дээр байхдаа Марко хоёр ориглыг харсан гэж байгаа. Эверест, Шишипангма хоёрыг хараад тэгээ Эверестийн маш урд эзлэхийг хүссэн. Гэхдээ яг энэ үед тэр Филип Форт гэдэг найз нь цасан дурангад даруулсан учраас Шамоны гэдэг ууланд явж байгаа цасан дурангад даруулсан учраас энэ нас Эверест явах нэг хэсэг саатулсан юм билэ. 1909 он. Яг энэ үед 1909 онд Маркогийн хийсэн бас нэг мундаг аялал 8188 м өндөртэй алдарт Чоуи оргилоод авирч эндээсээ сноубордор бууж чадсан. За, одоо би Эверестэд билэн. Одоо би Эверестэд оргилоос луугаар буух гэсэн. За, 2001 оны хавар. Russell Brice-ийг дагаж хит хит дүүн балбад ирсэн. За, хүн тус бүр Russell-д $36,000 төссөн гэж. За, Маркод энэ мөнгө байгаагүй. Марко тийм учраас ааваасаа гэр бүлийнхнаасаа урьдчилж зээлээд тэгээд энийг аа нэг ажил хийх маягаар нөхийгээ. Тэгээд Марко бол ээж ааваасаа зээлээд урьдчилж өгч байгаа юм. Тэгэнгүүт тэр мөнгөө төлөөд тэгээд дараа нь тэр мөнгө. Тэгээд өөрөө их маш их ажиллаж исэн байгаа юм л да. Непалаас тэр 2 долларын үнэтэй дахианы өдөн күртэг авсан байгаа. Тэрийг бол яг уулын галуун өдөн күртэг гэдэг нөгөө хүн зарсан. Явж явж нөгөөх нь дахианы хавц таарсан. Тэгээд тэрнээс хойш нөгөө танхаа дахиа, чикен пимпо танхаа дахиа гэдэг очтой болсон. Аа. Аюу нэлттэй юм. Очоод орон нутгийнхантай найзууд болоод одоо шерпа мерпаны гэрээр нь ороод цай хавал иддэг болоод хүүхдүүдийн зугаалцуулдаг болсон. Тэгээд нөгөө Марко ч нэг юм байл да. Үүдээ хоёр шүд нь жоохон зайтай. Тэгээд нөгөө банк нээж яддаг. Тэргээр нь хүмүүс аяг нөгөө онцолж хаддаг. Нөгөөний том шүдтэй үхэд гэл ярьдаг. За, ерөөсөө ингээд нөгөө Марко бол ингээд тоглолоо хэсэ гэж хаа. Эверест руу гарах гал нөгөө хүмүүс ингээд аяг нөгөө нягт бэлдэж штэ. Марко бол баг ингээд нөгөө юу барайл гүч гэдэсэн. Тэгээд нөгөө рок хөгжим үг сонсон, рэп сонсон. За, тэгээд тийм рэп дээр нөгөө хараал үг их байдаг учраас одоо хүмүүсээс хилчлээсэн Монгол танаа хараал үгтэй дуу муу одоо болоо гэх тээ. За, энэ үед найз хүмүүстэй байсан. Стефани гээд охинтой байсан да. Тэгээд тэрнийгаа бас банк сансрын уцаар ярина. За, 2001 оны хавар Эверестэд бэлтгэлж байх үед нь яг тэр үед нь Австрийн эмч гэж байгаа. Эмч мэрэгчлээ сноуборд чин тэр Штефан Гат гээд залуу Эверестийн бэлд ирсэн. За, энэ хүн бол Марк юу бас сноубордоос буух гэж ирж байгаа. За, ингээд Марко одоо Францын сноубордчин, уулчин Марко Сефреди. За, Австрийн уулчин эмч мэрэгчлээ Штефан Гат хоёрын хооронд бол сноубордор хэн төрүүлж буух вэ гэдэг юм өрсөлдөө яаж байгаа. За, тэгээд ууланд авах юм нөгөө шашны зан үйл хийгээд нөгөө юмнуудаа ууландаа одоо нөгөө өргөл барьцаа өгөөд шерпанд чинь тийм зан үйл хийхэд маркод бол өргөх юм байгаад гэхдээ нөгөө сноуборд нөгөө одоо манайхаар 18 болох гэдэг юм. 18 л жаваад явсан. Марко бол уусыг маш анхааралтай ажигласан. За, тэгээд тэр өөрийнх нь яг буун гэж тоорч ирсэн хэсгээс засаг болцсон байсан гэж байгаа. Тэрнээр жоохон санаан зовсон. Дээрээс нь тэр Австрийн эмч тэр Штефан Гат уулын бэлд сноубордроо тэгээд Марко ингээ уулын уулруу ингээ өгсөд гарч яхад тэр Штефан Гат нь бууж таарсан байхгүй. Тэгээд нөө сноубордроо буучлаа, ингээ буучлаа гэдэг мэдээг сонсож жоохон сэтгэлээр унсан байна. А, гэхдээ энэ дэр юу болсон гэхээр Штефан Гатийн үед заав энэ чинь нөгөө нэг яг нэг хэсэгтээр очоод буух хэсэгтээ
сноубордод талид. Яг уул санаа нь бол ингээд амралтын бааз дээр очтлол сноуборд очтлол сноубордод тайлна уу гэхээс биш. Бөөм буутлаа сноубордоор явах хэрэгтэй юм байна л да. Тэгэхгүй Штефан Гат бол тэрэ юма тайлаад сноубордод тайлаад нэг хэсэг дээр нэг үүрээд нэлээд хол алхацсан юм билээ. Эндээс нь үнэлж энэ Штефан Гатын амжилтыг болоод үгүйсгээд ингээд юу асан баг. 2001 оны 5 дугаар сарын 23-нд буюу яг төрсөн өдрийнхөө маргааш нь Марко Оглоерт буухаар төлөвлөсөн 45 хэм бүхий уулын хажуугаар бууж эхэлсэн. Эхний 1800 метрийг маш чадамгаа буусан. 1 цаг амарсны эцэст дахин өргөжлүүлсэн. Нийтдээ 4 цаг сноубордоор явсны эцэст Эверестийн бааз дээр сноубордоор тайлсан. Захад зарим хүмүүс тэгтээ түүнийг ингэдэм байлээ. Хүчлөөр хүчин сав хэрэгэлсэн учраас, боллон хэрэгэлсэн учраас энэ амжилтыг нь бол үгүйсгэх тийм хандлагатай. Тийм. Гэтэл ер нь олонх одоо хүмүүс бол Марко Сеферид бол Эверестээс анх удаа анх одоо сноубордоор буусан анхны хүн гэдэг. Эндээд сэтгэл нь ханаагүй л дээ. Яг тэгэхээр нөгөө яг буун гэсэн хэсгээс буугаагүй айгүй амархан хэсгээр буучихсан учраас дахиад хүндрүүлэхин тулд тэр хоорн байны замаар буух болсон. Тэр хоорн байны зам нь ямар ч таа гэхээр 1963 онд тэр өөрийн нэрээр нэрлсэн юм болоо тэр Томас Хоорн байна гэдэг уулчааг буухдаа тэр аюултай хэсгээр нь буусан байлаа. Тэр хамгийн аюултай зам юм байлаа. Айгүй огцсон юм юу та чулуу ихтэй. За тэгэд хоорн байны замаар би буунаа гэд. Ингээд тэр замаар буунаа гэд яасан баг. Марко гэдэгт энэс өмнө 2001 онд Шишапан Монгол руу дахин очсон. Дараа жил нь Эверест руу гарахаар болсон. За Марко Расл хоёр шерпагийн хамт Шамоны дуудсаас дараагийн амжилтынхаа аяллыг төлөвлөсөн баг. Яаж аялах вэ? Эрсдэл санхүүгийн асуудлаа тооцсон, хоол хүнсээ тооцсон. Маркод өшөө илүү мөнгө буюу 50 сая доллар хэрэгтэй болсон. Тэр мөнгө мэдээж Маркод байгаагүй. Ингээд дахиад олон аваасаа зээлсэн. Тэгээд нөө спонсор бол өөрт нь олдохгүйсэн л да. Ивент гэж олдохгүйсэн учраас ингээд сайхан хүмүүс тэр сүүлд хүмүүс юм нэг гадаа төрөх байдлаас нь бол хүмүүс их тийм юу гэж үздэг байсан. Одоо нөгөө энэ бол найдваргүй итгэхэд гэж үздэг байсан. Үзмжээр их дүгндэг байсан. Гэхдээ хүүгээ зогсоож чадахгүй гэдэг ойлгосон Филипп бол оо мөнгөний нөхсөн ингээд 50 сая доллар авсан Марко 2002 оны 8 дугаар сарын 8-нд Эверестийн бэлд ирсэн. За тухайн үед Марког уул руу авирчаад нөө юуг нөхсөн байгаа юм бол нэг их чинь юм талисман гэдэг чинь одоо нөгөө сахиус өгөөд тэр сахиусаа бол мартцсан байгаа. Яг энэ айлд явахдаа гэртээ мартцсан. Тэгтээ Марко бол шүтлэггүй хүн л дээ. Зүгээр та сахиусаа мартцаад явсан. За ахан тавирахаар ирсэн тэр 14 гэхэд яг юм дээр ирээд уулынхаа бэлд ирээд хамт аялахаар ирсэн орон нутгийн шерпа нар зан үйл хийсэн, өөртөөгөө бурхандаа даатгсан Марко Эверестийн хойд бэлдийг сайн харсан. Цастай байсан боловч үе үе нь цасан дуран голоод байгаа юм. Цас тэр яг нөм Эверестэд авирах тохиромжтой байсан хавар 4-5 сарын хооронд гэж үздэг юм байна. А Маркогийн явсан чинь 8 сарын юу те 9 сарын их рүү ороо явчихж байгаа. Тэгэхээр энэ дээр ямар дүр зураг гарч ирж байна гэхэлэр off season буюу сезоны бус үед тэгээ Маркогийн өөрийн тооцоогоор энэ үед цас ихтэй байгаа. Цас ихтэй байх учраас сноубордоор болоход бол тохиромжтой гэж үзсэн учраас яг энэ мөчийг сонгосон байна. Дээрээс нь өөртөөс нүур аялагч байхгүй. За ойртой цас их орсон учраас одоо цасны хэмжээ нэмэгдсэн. Гэхдээ энэ нь бас нөгөө талаар бас нэг эрсдлийг дагуулсан. Цас нь урга. Тэгэхээр яг нөгөө ингээд нөгөө тактер шиг уушаг байгаа. Тэгэл дээрээс нэгээ цас яхал нөгөө тогтсон байсан цас чинь ингээд жин нэмэгдээд их тус нурах магадaltaй болно те. За Марко цас хатуурч тогтвортой болохыг хүлээх тийм шаардлага гарсан. Гэхдээ өөрөө бол тгээгүү. 8-р сарын 20-нд аялагчдын хүнс баг одоо хэрэгсэл тоног зөвхөнжиг тэр атсан сарлагууд бол уулын бэлд ирсэн. Эвэрсэд ирэх ихэнх аялагчид бол түрүүн хэлсэн нөгөө 5-4-5 сард явдаг бол Марког хувьд бол энэ үг сонгосон байна. За өөрийн тэр найз 8 сарын 23-нд байна. Өөрийн тэр найз цагуур судлаач тэр шамнууд байдаг цагуур ч одоо хүн тэр Ян Гесендар гэдэг хүн лөө бас найз зөвхөн тэр Штефани руугаа яриад яах талаараа асуусан зөвлөсөн байна. Сансны уртсын төлбөр нь 20,000 доллар гарсан гэхэл тэр айгүй ярьсан байна л да тий. Аялал хийхнээсээ л одоо ингүү тийшээ эхэлж гисэн. Яг л тэр Марко өөр нэгдүгт өвчин уулын өвчин тусчихсан. Дотор нь мохо оргоод бөөлж ихсэн. За тэр толгойн өвдөжсэн. Бас тодорхой хэмжээнд ганцаарлыг мэдэрчсэн гэж байна. 8 дугаар сарын 28-нд аяллаа эхэлсэн. За эхний хэсэгт сноубордоор буусан. Тэр шерпа нарын хийсэн бичлэг байдаг юм. Янз бүрээр төлөвлөгөө гаргаад цагаараа өдөр бүр өөрчлөгдөж шөндөө илүү шуураад байгааг анзаарсан байна. Тэгм найз руугаа бол байнга ярьж цагуурын байдлыг асуусан. Найз тэгтээ тэгжсэн байна. 9-р сарын 8 бол яг чиний буулт ихэд тохиромжтой өдөр шүү. Тэр өдрөөс бити хоцроороо гэжсэн байна. За ингээд 9-р сарын 7-нд авиралтаа хийгээд тэгээд хамгийн сүүлд тэр найзтайгаа ярих таа Марко гэсэн байна. Янг найз нь за одоо буултаа хий. Тэгээ одоо энэс оройдох хэрэггүй гэдэг нь гэж хэлэн гут Марко ойлголоо. Адио. Адио гэдэг нь баяртай л гэсэн үг л дээ. Испаничууд адиос гэдэг штеп. Францууд адио гэдэг юм шиг байна. Тэгээ адио гэдэг маань
англи хэлний нөгөө goodbye гэсэн утгатай юм шиг байна. Дахиж хизээ уулзахаа мэдгүй нэг ус нэг ус нь салах ус хийж байгаа юм шиг тий. Тэрийг сонсоод яан жоохон гайхсан гэж байгаа. Яагаад нэг надад ингэж хариулав гэд. За энэ Маркотой ярьсан хамгийн сүүлийн хүн бол энэ тэр Бертран болон энэ одоо Ян одоо энэ цагуурс найз нь утсаар ирсэн. Сүүлд үг сольсон нь бол тэр Бертран гэдэг найз нь болсон. За ингээд 9-р сарын 8-ны үүрийн 1:30-д Group Everest-ийн сүүлчийн дайралтаа хийсэн. Өдрийн 16 цагт багийнхан Everest өргөл дээр гарсан. Sherpa нар бол одоо бүх ачаагийн зөөгөл маш хүнд ажиллах яард гарсан. Цээжээр татсан тэр алх цасаар ингээд зам гаргаж алхах гэдэг бол Sherpa нарын хувьд бол хүнд байсан. За Марко уулын өргөлд гараад тэгж их нэг баярлааг өгч байгаа. Тэгээд Марко бид нэг уулын өргөлд гарчлаач ингээй айгүй их ядарч байна одоо ингэж байна гэ Марко тэгээд тэгээд нөгөө хүмүүс бол Марко одоо зүгээр хэдэл алхаад буучаа. Тэтэ тэр үчи сноубордоор бууцсан юм чинь одоо хэдүүлээ зүгээр ингээ алхаад бууч гэхэд үгүй би заавал сноубордоор бууна гэд ингээ сноубордоор зүрүүдлээд ингээ явсан байна тэ. За тэр Пурба гэдэг нэртэй Шерпа бол тэр баяртай гэж хэлэхэд Марко бол маргааш уулзаа гэж хэлээд тэгээд сноубордоор бэхлээд чи 2 цагт авирч байгаа шүү дээ 2 цагт ир гарцсан 15 цаг 15 минут буюу 3 цаг 15 минут үед сноубордоор бууж байгаа. Энэ буух нь бас доор ирсэн ганц нэг хүн харсан байгаа. За яг буулаа гэд. За энэ үед бол тэр Шамонид байсан ээж аав нь хамаатан дээр очсон байсан. Тэгээ очсон байсан учраас юу яаж байгаа. Энэ мэдээг сонссон. Тэгтээ нөө энэ Франц болон Непалын цагийн зөрүү нэг 5-аас 6 цаг юм шиг байна. 5-6 цаг орон зөрөөт өөрөөр Непал нараа төрүүлээд өдөр ингээд явж байгаа шүү дээ. А Франц бол араас нь явж байгаа нөгөө цагийн зөрөөнийг зүрхээр. Тэгэхээр нөгөө мэдээгийн сонсож явах үедээ ээж аа хоёр нь маш их баярласны хажуугаар дотрой хайсан гэж авах. За одоо нөгөө хамгийн хүнд үе буюу буулт эхэллээ. Тэгээд одоо юу нэг баг бууцсан бахаа гэдэг чинь цагийн зөрөөгөрөө тэгээд явчихаа шүү дээ. Одоо ингээд баг бууцсан бахаа гэдэг. За ингээд хүлээгээд гэдэг байдгүй. Одоо нөгөө мэдээ ирэх байх уцтдах байх гэдэг. За тэгээд яагаад гэвэл нөө ээж нь ээж аваа хоёр нь нэг хүүгээ ууланд алдчихсан учраас дахиад одоо хүүгээ ууланд алдахыг хүсээгүй мэдээж. За ингээд Марко буусан талдаар бол ямар ч мэдээлэл ирээгүй. За Маркогийн найз тэр Оливер Бессон уулан бол сноубордоор буухыг харсан. Гэхдээ яг нөө баазтаа бол ирээгүй. Тэгээ Марког 3 хоног тэргээр хүлээгээд хүмүүс нөө яах яг хүү мэдэхгүй байжгаад улмаар Оливер бол энэ талаар бол ар гэрийнхэнд мэдгэцсэн. За ер нь тэгээд ойлгомжтой болсон. Эверест энэ тэр хүнд нөхцөлд 3 хоног алга болно гэдэг бол ер нь тэр Энер Роберт биш энэ одоо найз энэ гэсэн байдаг шүү дээ. Марког ирэхгүй 12 цаг болсон гэхдээ би бүх зүйлийг ойлгосон. Тэгээд 12 цагийн даа тэгээд Рассел Марког алга болсны мэдээ шууд нөгөө яг энэ айлт бол Рассел хамт явгүй л дээ. Яг одоо Рассел өөр группүүдтэй байсан учраас тэгээд энэ чинь оф сизон байсан. Гэхдээ яг энэ айлаар Марко алга боллоо эргэж ирэхэ болов гэдэг мэдэнгуут шууд Марког хайхаар ирсэн. Тухайн үед яг уулгатаа Марко чинь шар хүртэлтэй байсан учраас цасан доторс юм. Сноуборд бол хар өнгөтэй. Курт руу шар өнгөтэй байсан учраас тэр цасан доторс бол олоход амархан байсан гэж үзсэн учраас тэргээр хайсан. Гэхдээ Марког ч олоогүй, сноуборд нь ч олоогүй. За ингээд Марког ирэн хайх ажиллагаа 3-4 хоног үргэлжлэснээс бол Маркотой холбоотой юу ч олдоогүй. Ингээд сарын дараа Маркотой салах бас гүйтэхээр Эвэстийн бэлд Маркогийн ар гэрийнхэн ээж аав нь ихч хамаатнууд болон найз нөхдүүд нь ирсэн. Харин Маркогийн охин дүү нь бол энэ дэр ирээгүй. А Маркогийн охинд бол жирэмсэн байсан учраас бол Шамонитой үлдсэн. Тэгээ Марко явхаас өмнө тэр жирэмсэн гэдгийг хэлээгүй юм билээ. Чи ерөөсөө уулан дээр л төвлөрөх гэж байна. Тэгтээ хоёондоо Марко бол мэдсэн. Тэгээд өөрөө бол Марког би ингээд ямар ч сайн аяллаа бол амжилттай хийгээд том толоод хүрээд ирэх хаа гэж Марко би хүлээсэн ингээд. Тэгээд тэр яг дүү нь бол айгүй тийм шүтлэгтэй хүн юм байлээ. Тэгээд миний хоёрын хоёр ахыг бол ингээд бурхан авч авсан. Уул авч авсан. Энэ бол шударга биш байна. Тэгээд бурхан хэрвээ бурхан бол байдаг байх хэрвээ байдаг гэж үзэх юм бол тэр тийм сайн бурхан биш хаа гэсэн утгатай юм бас ярьслаа өгсөн байлээ. Марког алга болсноос 8 сарын дараа Оросын аялагч Юри Кошчеленко тэргүүтэй уулзчат 3-р баазын дээрээс нэг сноуборд олсон. За тэгээ энэ Марког сноуборд байж болох юм аа гэж үзсэн боловч Маркогийнх чинь хар өнгөтэй шүү. Тий. Энэ олсон сноуборд бол тэр чирний л ягаан өнгөтэй сноуборд байсан. Тэгэхээр энэ бол Маркох мөн биш гэдэг дээр одоо толт маргаан үүд. Гэхдээ Маркотой холбоотой зүйл бол ер нь олдоогүй. Маркогийн цогцч олдоогүй. За тэгэд энийх ирлийн ажиллагаа тийм өргөн талаастаа бол яваагүй гэж. Тэгэхээр түрүү 3 хоногийн хугацаа алдчихсан учраас. А тэгэд Марко бол Эверестэд үрд үлдсэн баха. За хэд хэдэн таамгууд байт юм бэ? Маркод ер нь юу тохиолдсон бэ? Эхнийх нь бол тэр А Филиппи үзэж байгаагаар маш их хүнд авралтыг эхлэх хийсэн. Тэгээ ядарсан. Дараа нь сноубордор 12 цаг тасалдгүй буугаад тэгээ нэг газар одоо ингээ ядарч суугаад тэгээд унтаад энэ хүн эргэж сэрийгүй.
ингээ хөлдөөс нас орсон байх гэсэн аав ихэн таамаг байх. Хоёр дахь нь бол Марко доошо бууж байгаад хавцал эсвэл уулын ангал руу унссан байх гэж үздэг хүмүүс бий. За тэгэхэд яг л Марко ч гинт байхгүй болсон байхгүй. Тэгэхээр уулын айл нэг хавцал ангал агуур уу ч юм уу унссан баха. Тэгээд одоо олдох байгаа. Тэг мөрөнч байхгүй нэг та. Тэгэхээр энэ хүн яг ингээд энэ таамгийг байдаг хүмүүс нэлээд байдаг бол гурав таамг нь бас нэлээд үндэслэлтэй таамаг буюу цасан дурангууд дараас. Яг л тухайн үед бол Эверестэд үгүй цасан дурангууд болоод исэн учраас Марко бол цасан дурангууд дараасан бах өөрөө ч нэслэлийг мэдчихсэн. Тэгэхээр энэ бас байж болох таамаг л юм аа гэж үзээд байгаа бол дөрөвтгэн ялангуяа тэр Маркогийн охин дүү тэр шүтээгээд би давхар гэсэн. Марко бууж исэн. Тэгэхээр соёл ертөнцөөс татгалзаад тэндээ үрд амьдрахаар үлдсэн. Одоо шерпа нарын дунд ч юм уу хаа ч юм уу нэг газар амьдарч байгаа гэдэг юм таамаг байдаг. Тэгээд энэ таамагийг бол айгүй олон үүсгэж гэм байлээ л дээ. За 1998 онд өөр нэг Франц хүн болох тэр Симон Дестремау гэдэг хүн сноубордор буусан. Тэгэхдээ зарим хэсэгт нь сноубордо тайлаад ингээд мөрөн дээрээ тавиад атгацсан учраас бас тэрийг тооцоод яасан. За мөн Эверестэс буух гэж 2 өдөр болсон байна. Тэгтээ ер нь бол аюул олон бол Марког анхны одоо сноубордоор гулсан буусан хүн гэдэг дээр бол хөлийн зөвшөрдөг. Тэгтээ энэ хүн бол алга болох тоо 23 настай байсан. Тэгээ Маркогийн гэр бүлийн ажиллаж исэн тэр Шамоны дэх жуулчны тэр цанын бааз нь бол 2018 онд бүрэн хаагдсан. Аавынхан тэр ярилцлагатай үзчих нэг тийм өгүүлбэр байсан. Би Маркод анхныхан сноубордыг нь авч өгсөнтэй одоо их харамсаж байна. Тухайн үед хүүгийнхаа баярлаж байгааг хараад би үнэхээр баяртай байсан бол одоо би их харамсаж байна. Магадгүй энэ нь түүний нас барах шалтгаан болсон байх. Аа тэгээд хүүхдүүддээ хүссэн бүхнийг энэ битгий авч өгөөрэй гэж тэр угаараа бол ярилцлагаа дуусгасан байдаг. Тий. Одоо өөрийгөө зөвчих байгаа л нэг юм байна л та тий. Харамсаж байгаа л нэг юм да. Тэгээд Марко Сефреди гэж энэ залуу бол ийм харамсалтай байдлаар алга болсон. Өнөөдөр их хүртэл Марко Сефредитэй холбоотой аюуруд бол олдоогүй. Янз бүрийн идэмүрийн баримтч гэдэг юм уу. Одоо уурцны тасархаа, цогц ус янз бүрийн бол олдоогүй байгаа юм билээ. За нэг ийм хэрэг байна. За тэгээд тэр зөрүүд байдал ер нь бол бас өөрийг нь энэ харамсалтай эмгэлтэй үр дүнд хүрэхэд бас нөлөөлсөн болов уу гэж бас миний бодогдсон да. За ингээд өнөөдөр бид нэр Марко Сефредигийн тухай ярилаа. Ингээд та бүхэнд бас сонирхолтой байсан байх гэж бодож байна. Хэрвээ манай контентууд та бүхэн таалагддаг бол доор гарч байгаа дансанд 1000 төгрөгийн ханд байгаад л хангалттай. За мөн subscribe дараха та бүхэн битээ мартаарай. За ингээд дараагийнхаа дугаараар уулзцай. Зөргөөдөө бас баярлалаа. Маш их баярлалаа та бүхэнд бас. Дараагийн дугаар уулзцай. Хэрэг болсон. За хэрэг яа. Сүмөрөдлөс нээцлээ. За нэхөө нэхээ. Нэг зүйлээ. За